Ve tanı ингээд бүхэн дэнийгээ ажлын байрны талаар танилцуулъя. За энэ ажлын байр нь автомашины худалдаа болон засварын ажил байгаа. Сейсайн буюу үнцэн ажилд 1-2 хүн авна гэсэн байгаа. За ажлын хувьд бол IT-гэнд барилдаг 9-18 цагийн хооронд ажиллана. Цалингийн хувьд 210 мянгаас 350 мянган иений цалинтай. Жилийн бонус төлөө олгогдно. За Япон хэлний өдөр тутмын харилцан яриад байхад та энэ хүн ажилд бүртгүүлэх боломжтой юм аа. За энэ хүү ажлын ярилцлага буюу мен сэзэн 11 сарын 15-ны 1 өдрийн 14 цагаас учраас та бүхэн энэ хүү өдөр манай компани удирдлагт оролцоод мөн дүнчлэл үргэлжлүүлэн ярилцлагандаа орох боломжтой.